Улсын хурлын дарга эрхэм гишүүдээ. Монгол Улсын их хурлын гишүүн Ис Бямбацогт дээд Огтгосрон Жэсхватар Жэмүхот дээд Гамбат нараас 2021 оны 1-р сарын 25-ны өдөр Улсын их хурлд өргөн мэдүүлсэн Монгол Улсад улс төрийн нам үүсгэн байгуулагдсны 100 жилийн ойг тэмдэглэх тухай Улсын их хурлын тогтоолын төслийн хилцэх асуудлыг Улсын их хурл 2021 оны 1-р сарын 28-ны өдрийн нэгдсэн уралдаанаараа хилцэн шийдвэрлэж тогтоолын төслийг анхны хилцүүлэгт бэлдүүлэхээр төрийн байгуулалтын байнгын хороонд шилжүүлсэн билээ. Төрийн байгуулалтын байнгын хороо 2021 оны 1-р сарын 28-ны өдрийн хуралдаанаараа уг тогтоолын төслийн анхны хилцүүлгийг явууллаа. Байнгын хорооны хуралдаанаар төслийн анхны хилцүүлгийг явуулах үед гишүүдээс санал гараагүй тул Улсын их хурлын гишүүн бэ бүрвдэрж Монгол Улсын их хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийг 39-р зүйлийн 39-ийн 22 заасны үндсэлэн төслийн анхны хилцүүлгийг эцэслэн батлах үе шаттай нэгтгэн явуулах горимын саналыг гаргасныг байнгын хорооны хуралдаанд оролцсон гишүүдийн олонх дэмжсэн болно. Улсын их хурлын эрхэм гишүүдээ Монгол Улсад улс төрийн нам үүсгэн байгуулагдсны 100 жилийн ойг тэмдэглэх тухай Улсын их хурлын тогтоолын төслийн анхны хилцүүлгийг явуулсан талаарх төрийн байгуулалтын байнгын хорооны санал дүгнэлтийг хэлцэн шийдвэрлэж Улсын их хурлын тогтоолын төслийг баталж өгөхийг та бүхэнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.